Зохиолч хөх толбот төмөр очир. Амраг өгүүлэг. 19 ангирмаад анхны дурлал гэгч аз жаргалын шууха алган дээр нь гинтхэн буув. Дэгж дэрвж явсан томоогүй анхил бүсгүй зэлүүд бույд газрын нүдэн нуурын хөвөөнд танихгүй залуутай учрна гэж хэрхэн мэдэх вүлээ. Зуны ихэнх сарын нажир халуун өдөр нүцгэн улаан толгодын дунд орших нүдэн нуураас усны хөнгөөнд дүүргээд сууж байхад нь дэрсэн дундуур нэг хүн айсгүй үзэгджээ. Нарны далбгар малгайгаараа ялаа савчин үргээх ногоон алх хувцастай хүнийг хараад айх гайх зэрэгцвэ. Оргодл босуулуу төөрч бодилсон хүн үү гэж аимсан байх зур өнөө хүнч газар дөтлөн ирв. Гартаа дашмаг өрсөн тэр хүн нүдэрээ инээмсэглэн дөгч ирээд "Сайн байна уу? Сайхан зусч байна уу?" гэж цээл хоолойгоор мэдлэхэд айсандаа хормон чичирч суусан ангирмаа дэмийл толгой дохив. Хөлсөн цутхан ихэд халуудсан эр дашмагаас сармааж "Нэг хутгаад өгдөө" гэхэд усхийн шүүрч аваад ус утхан өглөө. Дашмагтаа усыг завжаараа садруулан залгилаад "Яг хатж үхэхээ шахлаа" гэснээ элсэн дээр өвдөглөн суугаад гэм хоргүй нүдээр зөөлөн харах үед ангирмаа бяцхан тайвширч "Та хаанаас хаа хүрч явна" гэж их л зориг гарган асуув. Залуу халаасаа хүн гэлгар хайрцагтай янжуураас нэгийг асан утааг нь савсуулан үлээснэ. "Бид хайгуул хийж яваа хүмүүс. Манайхан майхан уулын ард отголсон. Би цэг тогтоох гэж улаарч явсаар бүр холдчихлоо" гэд урхнаар инээмсэглэнэ. Залуугийн дүлгөөхөн борнууд ангирмааг тайвшруулв. Тэр хоёр энэ тэрийг хүүрнэлцээр жаал суулаа. Залуу устай хүнгийг дамжлан тэднийх рүү хамт алхжээ. Аав ээж хоёр нь гэрийнхээ үүдэнд сарвчлан зогсно. Ингэж л эхэлсэн юм. Тэднийх цөөхөн малтайж дугалдаан сүж сүйтэй хідэн үнэтэй болохоор зун намрын цагт тараг сүүгээр тасрахгүй. Нүдэн нуурыг тойрсон нүцгэн толгодын арга өрөөр өвлжиж хавржин амзуусаар өдийг хүрчээ. Ангирмааг мэдээ орсон цагаас хойш нүдэн нуураас хаашаач холдсонгүй. Айлын ганц охин болохоор өөд цөхөх нь ихч. Аав ээж нь алган дээрээ бөмбөрүүлэх тул гэрээсээ холдохыг төдийлөн үлэх хүснэ. Хэд хоногийн дараа хайгуулчдын баг нүдэн нуураас холгүй отоглов. Борногоо машин тоос татуулан давхисаар гэрийнх нь үүдэнд зогсоход гурвал уралдах шахам гарав. Машинаас хамгийн түрүүнд дунд хэр насны шаалгар биетэй хүн бууж ирлээ. Тавуулаж. Нас тогтсон хайгуулчдын хамгийн залуу нь хамгийн сүүлд бууж дөлгөөхөн инээмсэглсээр хуучны танилын ёсоор гар барин мэндчлэв. Хамбар уруу ламтай шаалгар эр ахлах нь ач. Ээж нь борцнуудын хоол хош зэхэж, аав нь хайгуулын хүмүүстэй хуучлан энэ тэрийг хөөрөлдөн. Ахлахын задлсан хатуу сархтын үнэр гэрээр нэг ханхлана. Аргал оруулахаар гарсан ангирмаагийн араас хөлсөө сэвэн гарч ирсэн гүн гараа алдлан суняаж биенхээ чилээ гаргаад "Манайхан энд хэд хон танахаас тараг сүү авна гэж ахлах хэлсэн" гэхэд ангирмаагийн сэтгэл тогтолжээ. Хэд хоногч гэсэн хүмүүстэй хань бараатай байна гэдэг сайхан хэрэг. Маргааш өглөө нь эртлэн босч сүж таван үнээгэн ээжтэйгэн хамжиж саагаад хайгуулчдад сүү тараг хүргэж өгөхөөр хөлн хөнгөрөөд одвоо. Хайгуулчд босчихсон майхныхаа хаягаар энэ тэрийг эмхлэн холхино. Түүний бараагаар ахлах тосон угтаж "Туулайн бүжин шиг л дэгдээд ирвүү" хэмээн мар инээгээд бортогтой тараг сүүг нь авч гарын натхан майхан руугаан зүглэв. Аав шигэн хүнд хөтлүүлж яваадан ичж нэрлэгсэн ангирмаа гараа зугуухан татсаар сугалж аваад сая нэг санаа амарлаа. Гүн харсан бол яана гэхээс нүүр нь халуу оргино. Түүнээс хойш өглөө оройдон тараг сүү төхүүлж өгдөг ажилтай боллоо. Ирэх тоолон ахлах тосч авна.
Түүн рүү шунаглан ширтгэд би нь ардсхийн. Хүмүүсийн дэргэд гүнтэй юугаач ярих вүлээ? Гүнг харж хаад ирэх гэсэн сэтгэл нь дийлэх тул ахлагчийн учир битүүлэг үг яриаг төвчхээс аргагүй хүрнэ. Дэмийл хорогдон сууж сэм ширтэлцэн. Гүн ахлахаасаа айх мэт ямар ч үг үл дуугарна. Хөдлөх бүрийд боривтой айраг шиг цодгор гүзэн шалхагнан хөдлөх нь усны хүртээ тун төстэй харагдах үед ангирмаагийн хөх инээд хурч золтой л төсгийлэгч гисэнгүй. Тэн хэсэг суугаад явахыг завдан босох үед дөө минь үнэ малаа саажчихсан бол юундаа яарах вэ? Жаахан суу гэд аяны үргэвчээ уудлан хатаасан жимс амттнаар дайлна. Энэ бүхнийг ажиглах гүн жогтой инээмсэглэнэ. Буруугаар бодохгүй гэхээс түнд ичгүр төрж дэмийл бүлтгэнэ. Нэг өрөө ахлах жолоочтойгоо хоёул давхиж ирвэм. Аавд нь хатуу сархад барьж ялуун үнэртэй янжуураар дайлна. Ээжд нь чихэр жимс бэлэг сэлт гардуулав. Ахлахын шунаг нүднээс дайлдчих болсон ангирмаа бушуухан арга сэвгэн үүрэн толгод руу алхажээ. Толгодын оройгоос хайгуулчдын майхан илхэн. 3 хүн нүдэн нуурын эрг дээр харагдана. Усанд орж байгаа бололтой. Эм савдагтай эмхтэй хүнд хатуу гэдэг болохоор тэр нуурын усанд хөлөөж дүрж үзээгүй. Хавар зуны цагт аянчин шувууд загас жарамгайгаар бялхаж байдаг нуурыг аав нь тэнгэрээс тасарч буусан аршаан хэмээн ихэд сүслэнэ. Нүцгэн улаан толгод хад цохио хүрээлсэн шүдлэн говирхуу энэ газар нуур тогтсон нь үнэхээр тэнгэрийн таалал гэлтэй. Өв сургамал тачир болохоор малхуй ихтэй айл хунар төдийлөн хаяалж буухгүй. Өцөөхөн малтай хэдэн айл өвөл зунгүй буур сэлгэн тойрч буусаар шувууд ирж одсоор он цагийг эвхэнэ. Ангирмаа нуурын хөвөөнд хөөцөлдөн шуугих 3 хүнээс гүнг хараачлан сууна. Хөрслөг бор царайтай өндөр гойлог биетэй нүдэн дулаахан залуу түүний хайрыг татжээ. Гэвч гүн дотроо юу бодож явдгийг хэн мэдхэвлээ? Хот орон газар найз бүсгүйтэй чинь билүү гэж бодохоор гол нь гонсойно. Залуугийн харц хөдөлгөөн түүнд талтай байгааг илтгэнэ. Ийн элдвийг бодмоглон суутал машины хөдөлгүүр хөнгөнөн асах сонстов. Ахлах хөдөлж буй бололтой. Аргал хомоол яаран хамж гэрийн зүг шуурхайллаа. Аав нь зэгсэн хөлчиж нүүрэн чинэрэн улаажээ. Ээж нь охиноо ивэлэн духан дээр нь үнэрлэн хошуу цорвойж. Охин минь чи азтай байна шүү. Ахлах чамайг хотод совилгчийн сургуульд оруулж өгье гинэ. Хотод найнагиндаа сууна биз гэхэд гинтийн үгэнд итгэж ядсан ангирмаа аав руугаа харвал ахлах чамд тус болъё гэж сайхан сэтгэл гаргалаа. Сэтгэлийн харанхуйгаас шөнийн харанхуй гэдэг юм. Охин минь. Нас бийд хүрсэн хүн хот суурин бараадаж эрдэм номтой мэрэгжил мэдлэгтэй болохыг бод. Аав ээж хоёр нь хэдэн мал байгаа цагт алзахгүй. Охиноо хоол хош гарын бэлээр таслахгүй гэд чимээгүй болов. Хот явна. Сургуульд орно гэсэн үгэнд жигүүрлэн хөөрөх мэт дэгэлзэж гэрээсээ шуртхийн гарчээ. Хамгийн түрүүнд гүнд дуулгамаар санагдсан ч шууд гүүгээд очиж чадахгүй болохоор яалтайч билээ. Ус авахаар нуурын хөвөөнд очоод хөнөг үрсэн гүнтэй таарчээ. Хүнээс зайдуухан уулзж байгаа болохоор хоёул баяр хөөртэй. Хот явж сургуульд орох баярт мэдээгээ түүнд хэлэхээр үгэн эвлүүлж байтал ахлах чамайг хотод сургуульд оруулахаар болсон гэж ярьж байна лээ гэж гүн хэлэхэд мөнөх баяр хөөрн хийсэн одох шиг болов. Харин тийм ээ гэд гараараа элс самран доош тонгойлоо. Гүн
хотын гоё сайхан амьдралын тухай нүдэнд харагдтал ярьж өгөв. Яг одоо түүнийг дагаад хотын зүг шувуу болон нисмээр. Усны үхэр шиг ахлах тийм ч амар хүн биш санагдав. Нэг л мэтгэд тэр хоёр гараасаа атгалцсан толгоогоо нийлүүлэн суужээ. Сэвшээ салхины аясаар нуурын мандалд мяралсан долгилно. Хун ангир тэргүүт шувууд гангар хунгар дуугарн амгалан тайван хөвнө. Улбар зүстэй хос бэлзуухай хөөцөлд ниснэ. Саарл туулай дэрс сүлжин бөгнө. Ангирмаагийн гарыг энхрийлэн атгаж байсан гүйн. Танай энтхийн шувууд хүнээс ёр үргэхгүй юм а гэхэд хүмүүс ямар айлгаж сочих биш дээ. Энэ газар эзгүй цөл байхад нэг хүн худаг малтаж хун шувууд сойршин нуур тогтсон домгийг аав минь ярьдаг юм. Хүн зуурдын амрагтай бол хун үүрдийн амрагтай гэж үг сонссон гээд гүйн рүү жогтой харав. Өөрийн дайруулж байгааг анзаарсан гүйн хоёр далай хол оршивч уур манангаар нээлдэг. Хоёр хүн хол төрөвч явдал замдаа учирдаг гэж. Эзгүй зилүүд энэ газар чамтай уулзрах хувьтай байжээ гээд уруул дээр нь шуудхан үнсэв. Ангирмаа түүнийг л хүлээж байсан мэт хариу оцон хоёул бие биедээ эрхлэн нялхарав. Нүдээ нэг нээн нэг анин биесээ ширтэж жаргалтайгаар мишээн. Хэсэг аг чиг байснаа. Эзгүй зэлүүд чигшиг нутгийн чимэг адуу мал нуурын чимэг хун галуу гээд амьд амьтны өлгийн нутаг шүү гэж мишэн хэлээд хазрыг чимхлээ. Чамайг эргүүлдэг харчууд байдаг л байлгүй. Учирсан болгонтойгоо амарглаад явдаг айлгүй бүсгүй гэж намайг ботоогүй үсттэй. Тэгээд ч надад сурагч насны үргэлээс өөр эрэгтэй хүнтэй ойр дотн явсан удаа байхгүй. Манай энэ хаваар миний үе тэнгийн залуус ховрдоо. Хаяа эрэл сурлаар яваа харчуул шөнө хөнжлийн сэжүүрээс татаж чангааж л байдаг юм. Савсаг харчуулд би юу боллоо гэж нүүр тал өгөхүлээ. Манай хөдөөнийхэн чинь жаах мангардуу талдаач хаавчч хүүхэн хүн хүсэхгүй бол хүчээр төрий барина гэж байдгүй юм хэмээн тас хөхрөв. Гинэн бүсгүйн цайлган ярианд автсан гүйн уртаар санаалдлаа. Их сургуулийн ширээнээс ижилдэн дассан тогос бүсгүйтэй хамтран амьдраад жил гаруй болсон ч санаа зорилго нийлэхгүй сэтгэл холдсон тухайга харуулсан ярьлаа. Хотын юм болгоныг бишрэх дэврэн сэтгэлтэй тогос гойж гоодон хөнгөн зугаанд хөл алдах болов. Амаргийн үгс хэлгсэн шүлгийн дэвтрүүд одоо үн цэнгүй болжээ. Гэвч хар багаасаа биесээ мэдэх тогсыг цааш түлхэж чаддгүйгээ нуусангүй. Зам зуур учирсан бүсгүйн цайлган сэтгэлийг гомдоохыг хүссэнгүй. Хайгуулчид нэг газраа удаан тогтдоггүй ажээ. Нүүхийнх нь урд орой сүү тараг хүргэж өгөхөөр баясал дүүрэн алхаж явтал буун дуу тасхих чимээнээр зүрхэн амаараа гарах шахжээ. Сулхан барьж явсан хоёр бортог хувингаа алдахад сүү тараг нь нэлийн урсав. Цагаан өдсөд нүдэн нуурын мандлыг дэлхэн бүрхэж дээгүр нь уй хагцлын дуу хадаан нэгэн хун эргэлтэн ниснэ. Юу болсныг ч ухаарах сөхөөгүй хар зөнгөөрөл майхан руу гүйн хүрв. Гойлог хүзүү хасын цагаан цээж нь цус болсон хунгийн өдийг ахлах зулгаан. Дэлхийн хамгийн их өдтэй шүү гэж байгаа юм да. 20,000 гэлүү 30,000 гэлүү хөнгөн дулаан зөөлөн дээр болно гэд баясан инээхэд ангирмаагийн дотор нь муухайрч хий огвлов. Амнаас нь дарь хүхэр үнэртэх хоёр амтай бууны замгаар оролдож суусан гүйн
Түүн рүү гэмшингүй нүдээр харна. Ангирмаагийн дотор харанхуйлаад явчихав. Тэр хийхийн төлөө байгалийн гоо үзэсгэлэн болсон амьтныг хөнөөж байдаг. Гар хүрвэл хэртчихмээр ариухан амьтан руу буу шагааж байдаг. Гүйн ийм хатуу дотортой харигс хүн байсан юм гэж юу хэмээн бодохоор нулимс нь цээлэлзээд ирэв. Улаан тоос татуулан хашин хүрэн морьтой аав нь айсуй. Хойно малд явхад хүнд хөлөөрөн шороо манарган сүүл хөдөлгөн шогшхоос цаашгүй хүрэн морийг аав нь суран ташуураараа хоёр тал руу нь зогсоо зайгүй савчин ороолгож хар хурдаараа ирж явааг хараад одоо яах вэ гэхээс зүрх нь түгшжээ. Аав нь морийн сул хаяад ахлахыг заамдан авч дунгуй хаттал цохиж унахав. Амин охины хол үгэнд ордог аавынх нь хөлс садран орсож нүүр нь шороо тоос болжээ. Буутай хүмүүс яаж ч мэднэ гэж үнхэлцгээ хагартал айсан ангирмаа аавынгаа хашин хүрндэн өргөх шахан мордуулаад цул буурдан гүйжээ. Удалгүй хайгуулын баг майхан саваа ивхэн борногоо машинаа асааж толгод тойрон humгүй алга боллоо. Намар хот явах, сургуульд орох гэсэн мөрөөдөл нь ийн замхрав. Хүн алгадсан тэр шөнө ангирмаа хар дарж зүүдэлжээ. Нүдэн нуур ширгэж хагарч хадсан шаврал үлджээ. Явган салхинд өлхөг дэгдэж зэгэл саарл манан татна. Зэгэл саарл манан дотроос өд сөдгүй улаан нүцгэн хун гуниг тайхан ширтэн. Ахлах ангирмаа руу хэл амаа долоон дөхнө. Гарн цусанд бялдсан ахлах агдагнан инээж нүд нь шунал тачаалаар цоргин ширтэн. Ангирмаа дагчин чичирч бие хураан хярав. Ахлахын хамбар уруул ам олзоон тасар татан хаяхаар улаарч бүү чонын ам мэт аимшигтай харагдана. Гэнт ухсхийн хург шүүрэх бүргэж чиг түүнийг базан авав. Хувцс хунрыг урж тасдан нүжидлэн хурцгаар улайран дайрлаа. Ангирмаа ээжээ гэж хамаг чадлаараа орилов. Хэн нэгэн хөнжлөөсөн татан охин минь айчгажээ. Хүрээ гэх эхийн дуунаар сая сэрв. Хамаг вийн хөлрөн дэрн нэвт норжээ. Нүмгэн дээлтэй аав нь хажууд лаварын зогсно. Ангирмаа сэвхийн босч дээлээ шүүрээд гадаа гарлаа. Цэлмэг шөнийн одод яраань. Үнэдийн хэвэх, хон ямаа яраглах, нуурын зүгээс шувуудын норгих, мэлхий вааглах, ус чол пол дуугарах чимээ гарна. Сэтгэл нь багж гисэн тайвшраад ямар муу ёрын зүйд вэ? Түй гэж гурамтаа шившин шүлэмдэв. Өнчрөн үлдсэн хун хэдэн өдөр хахир дуугаар хагцлын уй болж гашуудал таяа эргэлдэв. Ээж нь зул барьж сүү онголон өргөж нулимстай зогсохыг хараад хот газрын зэрлэг хүмүүсийг үзэн ядах сэтгэл оволцно. Аав нь хэд хоног хар цагаан дуугарсангүй хонь дээрээ өнжих болов. Хунгийн хагцал ангирмаагийн зүрхийг хэдэн хэсэг зүсч хуваах шиг хөндүүр оргино. Цаг хугацаа альва юмыг элээж мөлийлөгдөг жамаар түүний сэтгэлийн шарах аажимдаа илааршлаа. Намрын эхэн сарын гүлгэр өдөр толгодын хоорондох замаар борногоо машин хөнгөнөн гарч ирэхийг хараад зүрх нь бацлав. Нөгөө хэд дахиад хүрээд ирж байгаа юм биш байгаа та гэж бодхоос би нь жирвэгнэх шиг болжээ. Гүйн ирж байгаа юм болов уу гэж хамгийн түрүүнд бодоод өөрөөсөө ичв. Нуурын хөвөөнд майхан сав боссны дараа аав нь дурангаа түүнд өгөөд хашин хүрэнтэйгэн шогшууллаа. Тэр дуран тавьж
нүд салгалгүй ажна. Дөрвүүлж гүйнтэй төстэй нэг ч хүн харагдсангүй. Ирсэн байгаасаа гэж бодхоос гар нь чичирнэ. Аав нь оройхон халамцуу гэлдрүүлж ирлээ. Зуны хайгуулчд иржээ. Ахлахаас бусдна. Ахлах хөлчүүдээ айлын балчир охин нүжидлэн булаа хэрэг тарж нарсанд суусан юм бахав. Шувууны хараал хүрээвз гэж янзгүйхэн хэлээд өврөн уудалж чихэр жимс гаргаж өгөхтөн. Нөгөө бор ванд хүний өмнөөс гим хийсэн мэт гөлзөж сууна. Тэр хүүч хун шувуу руу буу шагаах хүн биш юм гэж хэлээд инэв хэлв. Ангирмаа хар дарсан зүйдээ санаж биеийн зарс хэлээ. Буудаагүй л байгаас хэмээн залбирч байсан бүсгүй сэтгэл сэг хийж зовөр хөндүр нь арилах шиг болов. 3 хоногийн дараа ус авахаар хөнгөн барин нуур руу алхав. Зун анх уулдсан тэрл газраа гуйн түүнийг хүлээж зогсов. Тэр хоёр нэгнээсээ бишүүрхэх мэт юу ч дуугарсангүй. Сансан санаагаа цөхөртөл, харсан нүдээ хөхөртөл хүлээсэн юм шиг хоёул зэрэг уртаар санаалтлаа. Нүд нь уурын мандал дээгүүр шувууд оймон ниснэ. Тэр хоёрын яриаг чагнах гэсэн мэт нуур илэм жилэм оргино. Чи намайг тэр хунг буудсан гэж бодсоор л байна уу? Боо арайд сууж байсан болохоор чинь би чамайг буудсан л гэж ойлгоно штэ. Би амтан алах байтугай буу шагаач ч үзээгүй. Ахлахал бууны гол төмөр цэвэрлээрэ гэсэн юм. Ахлахаас өөр буу шийдэн барьдаг хүн манайд байхгүй. Танаахан энд хэр удахав? Мэдэхгүй. Нэг л өглөө нүүх байлгүй хэмээн хэлээд санаа алдан. Чи надтай хамт хот явах уу гэхэд ангирмаа чимээгүй толгой сэгсэрч. Чамайг тогс нэртэй тогс шиг бүсгүй чинь хүлээж байгаа биз дээ гэж хэлв. Хөдөө хөхөрч гадаа гандаж явсаар харихад минь хамаг эд хогшлоо аваад өөр үүрэнд тухлахаар нисчихсэн байна үлээ гэж гунигтайхан хэлэх дуулдав. Ангирмаа оймон нисэх хос шувуу шиг хоёул их хотын зүг нисж байгаагаар төсөөлөн нүдээ аянлаа. Тарих дүүрэн шувуудын гангана. Зүрх дүүрэн хайрын аялгав. Зохиолч Хөх Толбот Төмөр Очир. Уншсан Эрхэнбаярын Бат Дорж.